Яг. За. Сайн байцгаана уу? Йоо, Өрийн төвчөр үзлийг болоо. Дан дан дан. За, өрийн блогийн өнөөдрийн зочдоор одоо сонирхолтой зочид байна. Аа, жүжигчин Мөнхөөш, Сүмрээсийн. Аа, чамайг алигэр нь явъя гэлээ. Давка. Стекс давка. Аа, бас олон салбарт хүч үзэж яваа юм залуу байна. Мундаг залуучууд байна. Аа, одоо өнөөдрийн нийгэмд одоо бас ийм зөв үлгэдүүд зүйлж байгаа залуучуудыг өрье гэж бодож бодон одоо өрсөн зочд маань тойр байсан юм шүү. Тэгээд бид хоёрын урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа. Юу бацгаа сонь сайхан. Өө 50 50. Түрүү юу яцгаар чи мөнгө л байна да. Аа. Давк гэдэг шээ. Давк л гэх. Надаар ч 50 байна дөө тэгээ байж лээ. Гэтэ Харшлал байна. надаа мөнхөш хэлээд Аа. танаад ингээ хоёулаа хамт орё гэх. За. Би нөгөө өмнө үзээд амар гоё мэдрэмж авсан болохоор айгу дуртай ирлээ л дээ. Баярлалаа. Блогийг үзээд үү? Тэгээ өрийн дэвтэрт өөрт ч юм шиг өрийн дэвтэрт нь Хөш. За, мөнхөш юу вэ? Уран бүтээл яаж вэ? Сүүлийн үед Сүүлийн үед уран бүтээл 50 л байна. Одоо бас нэг киноны ажил руу орцсон байна. Бэлтгэл ажил. Тэгээ бэлтгэл ажилтай. Тэгээ нэг өөрсдөө юм шиг өөр кинонд нэг жүжигчнэр урилгаар. тий. Гоё юм кино юм шүү дээ. Бишээ нэг тийм. Бас сатантай. Судлаа. Байна. Эротик Бас нүцгэлнэ. Эротик. Задлахын үед л задлах. Аль аль нь нээлттэй. Одоо мөнхөш чи ерөөдөө ангаахын алдартнууд эдрээр бол нөгөө өсвөр насны охтуудын зүрх сэтгэл булаацсан шүү дээ. Одоо жоохон одоо жоохон зөөж нүцгэлж Тий, тий. Одоо жоохон нүцгэлж жоохон анаа нэрийн зүрх сэтгэлийг булаа да. Хөш. За давкагийн хажууд юу ч ярьчих да. Давкагаар юу вэ? За, нэвтрүүлэг хийж гинэ. Яаж гинэ? Хийж гинэ. Сүүлийн үед чи ч зөндөө олон Би нэвтрүүлэг ингээд хийсэн. Тэр чи яг юм тогтмол цаг байхгүй байхгүй. Дуртай Яг үед юм хэрэгтэй юм ярмаар үедээ. Зүгээр ингээл те. гинт өвчин хөдлөхөөр. Тийм. Өвчин ч уугүй. Хиймэр санагдсан. Одоо ингээл яг ковидын тухай хүмүүс сайн мэдэхгүй байхгүй. Тэгвэл яг ковид дээр ажилласан хүнтэй нь ярилцах нэг өөр те. Тий. Тэгээд давлах дээр ажиллаж байгаа совилж жохонтой яриад өнцгийг гаргах өөр. Тэгвэл одоо ингэж хэлэхээр бас шүүмжүүл өдөө. Энэ юу хүн? Тэгвэл нөгөө мэдээлэл авах сувг нь айгүй их байхад манайх айгүй хэрэггүй мэдээ авдаг дандаа. Тэр тэрнтэй чи хэрэгжээ, тэр ингэжээ те. Жишээл гамбаа ах зүгээр нэг зураг авах гэсэн чинь. Тий. Гамбаа тэрнтэй суугаад тоглоод боллоо гэсэн. Аа гамбаа тэрнтэй гэрэлжээ гингүүд тэр мэдээ 6000 лайктай байхгүй. А тэнгүүд за яг одоо хүүхдээ бага насны хүүхд ингэж хамгаалах шүү. Бага насны хүүхд усанд амиа алдах нь их байна. Хэцэг нь ингээд арх ууж хагаад хүүхдүүд идчихэ шүү. Сэрэмжлүүлье гэхэд 7 лайктай. Тэр энэ бол яг нөгөө миний мэрэгжлийн онцлогтой социолог Харин тийм байна те. олон нийтийн олон нийттэй харилцах социолог тэгэл олон нийтийн гэж баяд байхгүй. Гэтэ яг мэрэгчлэрээ ажилласан бол бас хэцүү л дээ. Гэхдээ ер нь шулуух хэлэхэд Хиймээр санагдсан үед. тий яг тийм. Дээрээс нь бас нэг орон сууцны үл хөдлөх хөрөнгийн Салбарт. байгуулж байгаа. Та тэгээд үл хөдлөх хөрөнгө ингээ боожуулах тэрийг борлуулах тийм бас сонирхолтой болсон. За, за. Охинтойгоо сая нэг бичлэг хийгээл. Бас инфлюенсер юм байна шүү дээ. Йоо. Өө одоо харин юу яасан? Тэрийг бас зүгээр тайлбарлах бол одоо яг судалгаатай ярих хэрэгтэй шүү дээ. Одоо бидний үеийн залуучуудын яг 10-аас 10 хүн тутмын 10 залуу тутмын 4-өөс 5 залуу нь салцсан. А гэхдээ тэрнээс ерөөсө 10-аас 6-нд хариуцлагагүй аав очиж уулзахгүй ирдэггүй те. Тэгвэл би зүгээр ингээд хүүхдтэйгээ хоол идэж ер нь реакшн реакшн хийдэггүй шүү дээ. Зүгээр ер нь би ямар ч байсан 7 хоногийн ер нь нэгээс хоёр өдөр бүтэн охиндоо зарцуулдаг. Албаар цаг гаргаж. Тий, Зориуд. Хаяа ингээд ажил гайг бол хаалга алдчих мадлаа зогсчул явдаггүй. А тэнгүүд ийм хандлага байдаг. А энэ ингээ худлаа хүүхдтэйг ингээ те. Хүн болго ажил төрлийн төв өдөө байгаа. Тэг би нэг юм Одоо попрлоо гэдэг үү? А хүүхдтэй дуртай цагаа зарцуулаад явах явахгүй байх хэмжээнд очиж иж хүүхдтэй болцдог байхгүй. Тэгэхгүй хүүхдтэйгээ төлөө ажиллаж гин Хүүхдийнхээ төлөө амьдарч ийн гэж уурлаад байвал тэгээд их гоё амьдрал үүсэхгүй шүү дээ гэж бодсон. Тэгээд тийм тийм юугаар 10 Олон талаас нь хардаг юм байна. Тий. 10 хүн тутмын 6-д би зориулж байгаа хгүй. Хүмүүд одоо ингээд бонустай, бонусгүй, бонустай хүүхэн, бонустай тэ ийм гэх юм. Тийм залуучууд ер нь гэж боддог. Тэгэл би хүүхдтэйгээ ер нь юм байх хэрэгтэй байна. Эмэгтэй хүүхд ялангуяа цаг гаргах хэрэгтэй байна. Тий, ялангуяа. Тэгэхгүй бол зүгээр ийм мартын пицца авч өгөөл гадаа ингэж өгөөл пиццаг нь аваачил гадаа гаргаад халуулаад авдаг чинь хүүхд төлөшгүй шүү дээ. Яг хамгийн их нийтлэг иддэг пицца болохоор хийсэн шүү. Ийм мартыг гоо. Тэгэхгүй бас одоо чи яриа амар их юм байна. Дээрээс нь ингэж хүүхдүүдээ ингэж шууд багаас нь эхлүүч ингэж амар тарган болгосон тий. Тэгэл ингээ сахар магтаач бодоо ч өгөөч юу гэдэг юм тий. Тэгээ хүүхдтэй болохоор хүн амар өөр болд юм байна нэр гэсэн. Мэдэхгүй би л өөр болсон. Ер нь бол арга ингэсэн. Өнөөдөр та хоёрыг бас урьсан нь болохоор бас ийм нийгмийн харилцаа нааш. Гэтэ ийм ийм одоо юу гэдэг. Одоо чи хэдэн дагагчтай вэ? 45 мянга. 45 мянга дагагч. Мөнхүүш нэг хэдэн дагагчтай вэ? Мөнхүүн шалан шүү дээ. Чи одоо хувь аккаунт хэдэн дагагчтай вэ? Instagram 125. Тий, одоо тэгэхээр мөнхүүш одоо тойрын аль алинд нь би болохоор урьсан шалтгаан бас юм байхгүй. Одоо нөгөө энэ бол инфлюенсер байхгүй. Тойр чи ингээд одоо ингээд даган дүүрэгчтэй, фолловтой хүмүүс юм чинь. А энэ дээр бол бас юм үлгэр жишээ дайдууд, үлгэр жишээ аауд болохоор бас урьсан юм шүү. Урилгын минь хүлээж авч ирсэнд баярлалаа. Тэрнээс гадна Авка сая найзуудтайгаа нийлээд бас нөгөө нэг охиныг байртай болгосон бох тий. Тэр юу болсон бэ? Гоё мэдээлэл өгөөч. Тэгээ манай төрөө нэг төсөө төрөө сэтгэл нь хөдлөөд одоо би ер нь байр зохицуулна. Тэгээ ер нь би ингээ удаан харсан байхгүй. Тэгээ манай ч одоо бас эдийн засаг ямар байгаа вэ те хөрөмж ямар байгаа вэ тэгэл байр өгөх хүн бас ховор шүү дээ. Тий шүү дээ. Тий шүү дээ. Тэгээ би хараад за энэ аян жааж ингээд мөнгө цуглараад иддэг. Угаас яаж гэсэн байр авах төлөлцөөг болсон юм шиг. Тэгээ манай энэ Улаанбаатар группийн миний хуучин ажиллаж байсан Улаанбаатар группийн захирал Батбаатар гэж залуу би санал тавиад за би энэ маркетингийн зардлаас асуулъя. Өөрийнхөө компани тий. Тэгээ би зөвхөн энэ хүүхд туслая гэдэг. Тэгээ манай окей гэдэг. Тэгээ дундуур нэг саалцсан. Нэг бас нэг юм болох. Тэгээд за би юу шахаа за энэ жоохон хүүхд юм ч тий ингээд болохгүй шүү дээ. Бас сэтгэл хөдлөлөөр яаж ч болно. Туслая гэдэг. Төрөө өгдөг. Тэгээ манай Батбаатар шийдээд тэгээ тэр охин тусалсан. Одоо тэр байр нь бол удахгүй энэ 10 сар 11 сард ашиглалтанд орно. Одоо бас нөгөө нэг ковидоос хамаарат барилгын материалын саатал тий Тийм гэж тий. амар хөөрөгдөлт байгаа шүү дээ. Энийг бас яриа өрийн дэвтэр Эдийн засгийн Авка социологийн цаг тий. 10,000 юм тэгээд 150 мянга болцсон юм байна. Тэр охинд өгсөн. гой гой. Манай найз бас нэг Батбаатар найзтай бас баярлалаа гэсэн. Тэгээд тэр охинд өгснөөхөө дараа нэг эгчтэй зөгсөн. За. Тэр яасан гэхээр ийм хариуцлагагүй орон сууц барьсан компани ийм балконы хаалт хийгээгүй юм. Тэгээ нэг айлын нэг хүүхд эндсэн юм. Унаад. Тэгээ тэр айл тэр айлын гэрийнхэн байр хэлсэн ш бас хоёр өрөө байр. Тэгээ бас манай одоо үеийн залуучууд те тойр чинь тэр шүүчүүд авчихсан нэг үе шүү дээ те. Одоо ингээд гоё нэвтрүүл хийгээд өрийн дэвтэр өнтер хүнийг баярлуулах ч юм уу эсвэл хүн хин нэг нэг инспайр хийдэг болсон байна. Өөр болж гэж би баярлчих ч юм. Битэр чараа ихтэй бас ингэж байгаа шүү дээ. Одоо энэ энэний өмнөх дугаар дээр чинь битэр чинь нэг хүүхдийн сургалтын төлбөр дарсан. 2.5 жилийн үнэгүй сураад. Бас нэг ирээдүй боловсон хүч юм бий болж шүү дээ. Тэгээ болж өгвөл битэр чинь болж өгөөч гэж яваасан хийсэн бүх нэвтрүүлгүүдээр нөгөө хүмүүсийн царайг гаргахгүй. Тэ? Муугс тэ. Тий, тий, тий. Эвгүй байхгүй. Тэгээ бүргэр өгөө зураг авах. Нөө яах юм гаргахгүй. А зүгээр эдүүлээд одоо өнөөдөр бол бас очиод нэг дэвтрээс өөртөө суглаад өөр дарах байх. А гэхдээ тэндээс бас зүгээр дарцсан шүгдэр хэлээл болоо. А одоо араа ингэмээр байна. За юу ч эдүүлээ цагаа уучээ. Тэгээд нэг одоо мэдээж урилга аваад ирсэн юм чи болж өгвөл битээр одоо зочдынхоо карманаас гаргахыг хичээд өөртөө суугаа байвал тэрлээс өөртөөхөө карманаас гаргахыг хичээд хоорондоо ямар нэг юмар одоо фан геймэр өрсөлдөнө. Тэгээ ялагдсан нь очиод дэлгүүдээр очиод карта зурвал. Ийм л ийсэн. Окей юу. Тэгээ тэр картын төсөв нь байхгүй. Гэхдээ тэр араа ингэдэг байхгүй. Очиод хоёр өөртөө сугалдаг байхгүй. Одоо жишээ нь 3 дахь хуудасны 11 дахь айлч гэх юм уу. Шууд тоогоо өөртөө хэлдэг. Тэгэл тэр нь Random. 100 төгрөг байна уу? Одоо сая төгрөг байна уу? Тэгэл рандом л байхгүй тий. Окей юу тий. Өөр л бол. Аспиринг аваад өгөөч. Хоёр зочинд аспиринг өгч. Бэлгээ өгч. Тийм бэлгээ өгч. Энэ ингэдэ а ингэдэ. Бараг мэдэн дээ. Энэ нэг арьс арчилгаанд. Энэ доторх савханцартай тэр нэг увсаа иж жагаад сайхан сэгсэрж жагаад жоон сэгсэр цайрын савханцартай. Цайрын савханцартай заяа. Тэгээд арьс арчилгаан цай хордлого тайлна. Осприн цайртай шүлтлэг ус. Одоо араа энд одоо дөрөв хүн байна. Гурав нь бол сүүлийн үед идэвхтэйгээр одоо фитнесийг хийж эхлэх чинь. Гурлаа бол чемпион бас явж байсан. Манай одоо явж байгаа үстэй. Тий. Одоо би бол бас идэвхтэйгээр явж байна. Их зовж байна. Тестрон ихсээд үссэн. Манайсын өөр сахад байхад Баваагаад байгаа юм шиг. Харин Зориг тэр зөрий гэж ярьсан. Чи нэг 7 ил хасч би нэг 7 ил нэмчихье гэд. Би сая одоо амх татахгүй 74 утгаан өдөр юм чи. Зараад одоо ер нь дахиад татахгүй. Би охиныхоо өслийн яриа чи нөгөө энэ амьдралдаа арх амсахгүй, тамхи татахгүй гэдэг. Амлсан охиндоо. Одоо бас нэг судалгаа яриад хэзээ. Давчих заяа. Яг ийм илэгний хатуур заяа. Илэгний хатуур архинаас хамаарсан өвчнөр Монголын ер нь дийлэх хэрэгтэй ч бас 10 хэрэгтэй татна гэж явж байна. залууцсан одоо. Тэнгүүд одоо ингэдэг чи за зориг ад жаргал хүсье. Яроолт нь байна маа гэл ингээд өвдөлтэй. Аа болцсон гэдэг. За балаараа Монголын ёс 3 гэдэг. Энэ явах гэж байгаа юм чи торг гэл дахиад торгоо. Хоцорч ирсэн торгоо. Зүгээр ууд уугаад идүүд иддэг тий. Тэнгүүд тэр чи яг харамсалтай бас зүгээр ингээ найзтайгаа фан явж байгаад хүүхдтэй өнчрүүлнэ гэдэг чи харамсалтай. Тэгээ би бас бодоод за ер нь яад юм бэлээ гэ тий. Би яг хүүхдтэй тангаар өргөцсөн гингүүд хүмүүс шахах ч байх хэрэгтэй юм байна. Би бол юу штэ арх виски гэхгүй. Шаардлагатай тохиол хаяа нэг гэр бүлүүдээр вино ч юм те зөөлрүүлж болно. Бүр ор тас алхах гэж сольж болно л доо. Зүгээр тэгж бас Ер нь бол тийм хэм маягтай амьдарч байгаа биз сүүлийн үед. Зарим найзууд байдаг айгу буруугаар ядахгүй. Тэр санааг нь ойлгож чадахгүй. Ер нь бид нар ийм олон талаас нь юм харж чаддгүй юм байна. А чи одоо байлтаа. Эхнэр нэр хүнд унгаадчлаа мөн. Би бол тэрний эхнэр зориулаад өөрөө тамхитаад байх хэрэгтэй байна. Яг тэгээд 70 тоноод үзэнгүүч ийм юм юм бас шал өөр. Зарим нэг юмны цаг хугацаа уцаад байгаа юм чиг. Тий. Тамхинаас очихоор тийм л. За Би ч одоо бараг яг жил гарах болж байна. Тамхинаас. тамхи татахгүй юу? Ерөөсөө огт. Вейп хэрэглэж явж. Хаа нэг. Би вейп хэрэглэж Хаа байна. нэг. Аа чи Өөд хараа. За за окей. За хоол идсэн. Хоол гарсан байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Porsche Cocodrillo брэнд. Номин Fashion. За хоол автай байлаа. Зөв мөгөөс энэ дотроо ер нь юм илүүтэй юм яриад яах юм хүн гомдооч гэдэг гэдэг нэг яриад. Анаал тий. Би яа чимээгүй л. За хэвтэл эхлэх үү? Аа. Бэлнэ үү? Аа яа. Аа ямар тамхи Гагвэ гаггүй нэр тийм. Амархан. Гөө гөө зовлонгүй зовлонгүй. Зовлонгүй зовлон байхгүй. За ингээ би ингээ зүгээр дунд нь танилцуулчих заяа. Чи за чи болохоор шүү дээ тий. Бит хоёрт мөнхөөш бит хоёр заяа. А чи болохоор Баясаа Давка хоёр заяа. Мэд бол. А тэргүүтээ яах вэ гэхээр бид нэг нэг ийм өөр өөр үсэг өгөөч. Дөрөв өөр үсэг. Тэгвэл ингэх юм байна. Тэр үсгээрээ шууд бит хоёр чам зориуд шүлэг зохиол заяа. Дөрөв дөрөв. Чам зориуд бит хоёр шүлэг зохиол. Нийлэх юм уу? Тусдаа. Окей. А тэгэнгүүтээ тэр бид дөрвөөс аваргын шалгаруулад өгөөч. Хин илүү гоё шүлэг зохиосон тий. Окей юу? Тий нэг хүнээс сонгож шүү. Аваргын өөр хүнээс. Өө энэ хоёроо өөр хамгийн зориулж байгаа шүү дээ. Харин тэгээ таалагдсаа хэлнэ гэсэн үг шүү дээ. Окей юу? Нэг юм гоо чи. Ямар ч үгүй чи одоо хэцүү үсэг өгнө үү? Чи одоо мөнгө шиг хөөргөн гэж очиод авах үсэг өгнө үү? Нэг юм царай бити хараарай. Аа царай. Тий шудраг андаарай. За. Хоёр нэг баг. А энэ дэр бол өөр өөр заяа. Мөнгөс дөрвөө битээр хурч давк өдөр удаад аль нь төрөлхөө үзчихэ. Маск. Маск. Яа би би. Ма. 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 За. Ма. Ма. Би эхлэх юм те. Одоо чи үсгээ аваад зохиох юм те. Шууд хичээлс хэлнэ. Яа. Заргаад хэлэх нь. Би эхлэх юм уу? Чи эхлэн шүү дээ. Гөө чи эхлэнэ үү? Хоёр орох. Би байх. Юу хоёр энэ ярьсан. Би яа. Тэр эхлэсэн. Хоёр ярьсан. Ээ, ингэж одоо би заяа. Би эхлээд давка тэгээ баясаа мөнгө шүү заяа. Тийм байхгүй. Хоёр сая ингэ Юу шиг сөөлжөлт юм уу? За хоёулаа хэлчихэ. Цэг. Ма. За чи. Би дөрөв. Тий ямар Нэг ч нь юм үсгэл өгөө. Дөрөв хүнд өөр өөр үсгэл өгөө гэсэн үг. Би та хоёрт хоёр хэсэг биш. Тий. Би үсэг. Энэ Энэ үсгээ. За гоё үсэг байна да. зааш зөхөө. Нарыг харахад ганцхан байлаа. Аа яа яа. Наран наран гэрэлт чинийхээ царайг Нуурын хөвөөнд хөтлөөд явгсаа. Масаараа чамтай жаргаж сууя гэсэн боловч нэг л болж өгдөгөө дээ. Баярлалаа. Яа! Намайг чи тоодгүй. Ямар сонин авангард юм. Абсурд. Зүгээр абсурд нь. За гэдэг байгаа юм. За. И үсэг. И юу ямар Ижил хоёр хүн нуурын эрэг дээр эргээд чамаагаа санахад чийл бодогдох юм. Ижил чинь хажууд чинь байгаа болохоор би үдэж чадахгүй нэ. Ивэ миний царай үнэхээр гониг юм аа. За, хоёр юм. Хоёулаа өөр төр дээр явъя. Энэ Одоо хамаагүй сүлтөөр хин ч үсэ те. Одоо сая манайхаас юм чи чи юм. Одоо мөнхөн шүү дээ. Одоо мөнхөн шүү. Зөөж чи шүү Тий. дээ. За, За үсэг өглөө. Та нарт ямар хурдан юм бэ те? Би жоохон бодж болно сте. Болно болно. Тий. Би мэдгүй байж бодох ч юм уу. Зөөл зөөгчихгүй дээр. Исэн исэн чи юу чи. Гоё шүү. Сараа нараа гэж зөндөө Шүлэг мүлэг яа. Зүгээрээ. Энэ охин зөрүүлж яах вэ? Зохиолч бид нар чи. Аа? Жоохон бодчих. Тэгээ ганцхан байдал. За тэг тэг тэг. Гоё жоохон абсурд тавьчих зэ хоёр. За тэг тэг тэг. Өөр юу зэ. Хоёулаас Анхаар явсаа. Саран мандлаа. Саран жаргалаа. Саран уулын цагаар орлоо. Саран уулын агуур гарлаа гэж за. Энэ арт. Энэ арт. Та нар анзаарсан бол би Япон шүлэг орчуулсан юм байна. Япон хоёр хоёроос гурав. Саран гарлаа, саран Саран жаргалаа. орлоо орлоо. Сар юусэн жаргадаггүй шүү дээ. Нөө Японы нартай шүлгийг сар болгочлаа. Миний хувьд үргэлжлсэн үг маягтай. За давка. Давка. Чи гэлээ хажууд нь зогсож байгаа чиний урлаадах та. Тий. Яа. Яа. Тэмэнжингийн зуваа. Тэнийг чи минь намайг. За Танхилхан чиний төлөө тал нутгийн залуус булаатаж тавилан сайтай танхилхан чамаа. За одоо ингэ. Тал болчихж байгаа юм. За одоо ингэж. Шууд магтаал. Хинтээ хинтээ тэгэл тэгж байгаа төвлөх бах та. За одоо Индра гас эхлээд Индра оноогоо өчөө оноогоо бид дөрвийг ингээд 1 2 3 4 дөрөв баринд идэж төхөө. Нэгт энэ орлоо, хоёрт энэ орлоо гээл болоо. Төхөө. Тий. Шүлэг талаас нь айгуу сайн бод. За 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 одоо шүлгээ дүгнээ заяа. Надад ямар үсэг ирлээ? Энэ үсэг. Энэ үс. А би тэ мэдж байгаа шүү дээ, тэ миний энэ үсгийн тэр уран яруу үгнүүдийг тэ. Тэ. за зүгээр л За энэ хоёр шуурч ирсэн. Энэ танхилхан гэж явсан. Энд болохоор Ижил хоёр ижил хоёр шуу шиг. гэсэн шүү дээ. За чиний 1 2 3 4 дөрөв байлыг эзлүүлсэн ш. Нэг тийм байлаа, хоёр тийм байлаа. За надаа нэгдүгээр баринд нь баясаа. Баярлаа. Хоёрт Би орлоо. За За гуравт нь Та нар миний Сартаар явуулаа. 10 жилээр 5 жилийн дараа. Энэ бол яг л тийм л юм. би дүнгээ үе. За тэг. Би болохоор нэгт хоёрт За гуравт дөрөвт. 10 жилийн дараа. Шүлэг энэ гоё гэдэг чи яг монголчтой таарч иж гоё болох байхгүй юу? Тэгээ тэгээд үү? Ерөөсөө ойлгоогүй байхгүй. Хоёр охиндоо зориулсан гэж чинь. Сар мар ямар хамаатай. Одоо энэ орой гэртээ очиод бодно л тоо тий. Бодхоос өмнө сар гарна тэгээ бодсноо. Мөнхөө шүү. Сар авсан. Сар хараад тэгээ цонхон дээр сар онгоот хараад ямар нэр За хийжтэй одоо гэдэг. яах юм бэ? За одоо тэгвэл нэг нь л явах хэрэгтэй шүү дээ. Нэг Одоо талд нэг нь нь явах хэрэгтэй. хөөш. За хоёр талаас нэг нэг ялсан байж. Одоо тэгвэл дахиад нэг дараалталчих төхөө. Тэгээд нэг нь нэг баг нь ялагдах. Чи сонголтоо хэлдэ. Чи сонголтоо хэлдэ. Багасаа Чи бид нэр хинтэн багтмаар байна. Дака амлаа. За зоргоо хичээ шүү. Аа чи тэгж байна. За одоо яах юм? Бан бан бан. Яа. За одоо нэг нэг Хоёр одоо нэг нэг өсгөч. Тэгэл Тий. Одоо жоохон ингэ. Одоо яг ой одоо бүсгүйчүүдэд зориулна шүү. Гэхдээ хоёр дахиад дөрөв дөрөв мөр зөхөө. Тий. Хоёуланд нь зориулаа. Тэгэл нэг нь ялламаар байгаа байхгүй. За анхаар зоргоогийн үсэг явлаа. Өө би эхлэхгүй одоо чи эхэл. За давкаг үсэг За, явлаа. Давкаг эхэл. Давко шууд явна. Юу гэнэ? Яа. Ялхан малхан гэ гоё үгүй шүү дээ. Өөрийнх дээрээ зөв. Яраагур чамаа гэд буруутваа. Одоо дагш. Яг ч юм. За явсан. Яахын аргагүй хөөх юм аа. Ятам зан чи сайхан юм аа. Янаг байдал чинь татах юм аа. За одоо Ганцхан мөр. янзын сайхан ох юм аа. За явтаа ой. За яава. За. Өө. Өө. Өнгөт орсон чи л өнгө нэмэх. Өндөг шиг өөгөө чинийхээ. Өссөн. Өссөн байсан чи. Саргын да. Чи өндөг шиг Өөдөөс харах царай чинь өнжихгүй л бодогдох юм да. Юу чи. За за за. Тэр хожигч шүү юу? Шүүгцээ. За за шүү. Тэгсэн шүү дээ. Тэ энэ иглээ. Үсгэнд л байла. За яах вэ? За баярлалаа. Гурван шин дараа. Баярлаа гоё шүү дээ. Чи амар юм. Чи бол зохиолч юм байна уу те? Хоёр За. баярлаа. Маш Баярлалаа манайхаа. Хой. Баярлалаа. Энд ялагч гэсэн үг үү? Аа бас гүйцэтгэв те. Баярлалаа манай хоёр. Шүр хийж шүү дээ энэ да. Баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Та бүхэн орой нэг сар гарах. Сар гарнаа. Бодоод үзэхгүй те. Ингээд За явъя. winner бол. За улсын хөтөлбөрийн 5 давхарт гарч ирсэн байна. Өнөөдөр маа бид нар хэлсэн манай влог дээр одоо Номин Fashion хамтарч ажиллаж байгаа гэсэн. Аа битэрт энэ 5 давхар дээр гарч ирсний дараа нэгэн илгээмж өгье гэсэн байгаа. Илгээмж нь юу вэ? Хамтдаа харцгаая. Окей. Coco Drill байгаа брэнд шүү, рүү оръё. Сайн байна уу? Өдрийн мэнд. Баярлалаа. За, нэг илгээмж ирсэн гэсэн аав нь. Энэ үү? Бэлтээ тавьсан. За баярлалаа. За энэ энэ хараа наач манайхаа. Энэ хараа ингэсэн байгаа юм. Номин фэшний хамт олноосоо Кокодрило, Түү, өрийн дэвтэр болоог баясаа зоригоо. Адрес хөөхөн дүү нартай from Номин фэшн Кокодрило брэнд гэж. Хүү баярлаа. Хүүхэд бүхэн инээд хөөр ад жаргалаа дүүрэн байгаа гэж. Вау ямар гоё юм бэ. Баярлалаа Номин фэшн. Илгээлж авлаа. Эзэд нь авчих. Бүр баримттайгаар бичлэг хийж авлаа. За За баярлаа. Амжилт хүсье. Би авлаа шүү. За. За дараагийн тэмцээн YGFM 100.5 дээр үргэлжлэн ирсэн байна. Найруулан суугнаа дээр үргэлжлэн ирсэн байна. За. За эхний тэмцээн бол гэхдээ яг тэ зөв жоох бас царайч бас харлаа тий. Хоёр охин царай хараад оноо өгөөд. харсан биеийг харсан. Бас Тий. За дараагийн тэмцээн бол одоо FM-ийн 100.5-ын найруулагч уугнаа одоо нэг ямар нэгэн даалгавар бидэнд өгөөч гэсэн ийм хүсэлтийг бид нар илгээсэн байгаа. ямар даалгавар вэ? Найзтайгаа нэвтрүүлэхт ямар ч гоё баяр үргийн амжилт хүсье. Ярьж байгаа орчих уу гэсэндээ шууд ороод ирлээ. Тэгээ Таас энэ хоолойг нь таньж байгаа үстэй манайхаа. аа юу вэ гэхэд бид нар эндээс нэг хэдэн текст өгчий. Тэгээд текстийн дагуу бид нар нэг аян өгье. Тэ? Текст өгвөл тэр аян дээр нь одоо тааруулах юм. Тэрэгдээ. Тиймэрхүү юм юу гэдэг. Аяндаа тохируулж Аяндаа өгдөг. тохируулаад- А дөрүлгийн текст нэг адилхан байна гэсэн Нэг үг. текст байсан. За. Тэхүү. Окей. юу? Нэг текст байгаа. Тэгт гайгүй шүү дээ тий. Давка бол угаасаа зөндөө нэвтрүүлэг хөтэлдэг байсан хүн, социологч хүн. Аа тий. Мөнхөс жүжигчдэр төгссөн тий. Тэг ойлгомжтой шүү тий. Окей, за эхлэх үү. За амжилт хүсье. А яах юм бэ? Өөрсдөө одоо ялагдвал дуусаа шүү дээ. Тийм ээ тий. Карт мөнгө байхгүй шүү дээ. Өрөөд тэр мөнгө дууссан. Дууссан шүү дээ. За за гэж тэмцээнд орцгоо хамтаа. За шууд дөрөв лөө хуравчих зөө. Тэгэл дараалалаа зөө. За. Супер. Бай. Юм шүү. Бай. Нэ. Тэгээ 1 2 3 4. Ингэж явна үстэй. Чи эхэлж орно шүү дээ тэгэхээр. Алжаар хайлах аяг халуун кофе ус. Хавцалхан хоржигны усах хадны ус, горхны чигээс. Ойн тэгвэл шуугилдан эсэх шувуудан жигээ. Алжаар тайлах аяг халуун кофенаас. Хавцал дунд хоржигны урсах хадны ус, горхны чимээс. Ойн төгөл шуугднээс шуудын жиргээ өглөөний цэгийг агарыг уулын оройдоос автай. Их хотын жижиргээнд нэгдэцгээе. YFM 105.5. Олтын сайртай шүлтлэг ус. Алжаал тайлах аяг халуун кофенос. Хавцал дунд хоржигнэн урсах хардсны ус горхны чивэнэс. Ойн төгөл шуугилдан нисэх шувуудын жиргээ өглөөний цэнгэг агаарыг уулын орхилоос авахтай адил их хотын жижиргээг мэдэрцгээе. Vibe FM 105.5. Алжаал тайлах аяг халуун кофеноос хавцал дунд хоржигнэн урсах хардсны ус горхны чимээнээс ойн төгөл шуугилд нисэх шувуудын жиргээ өглөөний цэнгийг агаарыг уулын ориглоос авахтай адил их хотын жижиргээг мэдэрцгээе. Vibe FM 105.5. Алжаал тайлах аяг халуун кофеноос харцал дунд хоржигнэн урсах хардсны ус горхны чимээнээс ойн төгөл шуугилдсан нисэх шувуудын жиргээ өглөөний цэнгэг агаарыг уулын ориглоос авах адилтай их хотын жиргээнд нэгтцгээе. Vibe FM 105.5. Алжаа тайлах аяг халуун кофеноос хавцал дунд хоржигнох хавцал дунд хоржигнон урсах хардсны ус горхны чимээнээс ойн төгөлд шуугилдан нисэх шуудын жиргээ өглөөний цэнгэг агаарыг уулын ориглоос авах адил их хотын жижиргээнд нэгтцгээе. Vibe FM 105.5. Алжаал тайлах аяг халуун кофеноос хавцал дунд хоржигнон урсах хардсны ус горхны чимээнээс ойн төгөл шуугилдан жиргэх шуудын жиргээ өглөөний цэнгэг агаарыг уулын ориглоос авахтай адил их хотын жижиргэнд нэгтцгээе. Vibe 105.5. Алжаал тайлах аяг халуун кофеноос хавцал дунд хоржигнон урсах горхны чимээнээс ойн төгөл шуугилд нисэх шуудын жиргээ өглөөний цэгийг агаарыг уулын ориглоос авахтай адил их хотын жиширгээ нэгтцгээе. Vibe 105.5. Алжаал тайлах аяг халуун кофеноос хавцал дунд хоржигнон урсах хардсны ус горхны чимээнээс ойн төгөлд шуугилд нисэх шуудын жиргээ өглөөний цэнгэг агаарыг уулын ориглоос авахтай адил их хотын жижиргээнд нэгтцгээе. Vibe FM 105.5. Алжаал тайлах аяг халуун кофеноос хавцал дунд хоржигнон урсах хардсны ус горхны чимээнээс ойн төгөлд шуугилд нисэх шувуудын жиргээ өглөөний цэнгэг агаарыг уулын ориглоос авахтай адил их хотын жижиргээнд нэгтцгээе. Vibe FM 105.5. Яа. За. За шүүлтээ одоо сонс. Би шийдсэн. За үгүй албаасаа би хасагдъя. Энэ гурав гэж. За угаар аюулагч. Мига, манай Мига. Бас энд байна. За угна хоёр маань тэгээд сайхан шүүлтээ өгдөө. Надад тэнийх мөнгө шиг. Нэгт. За мөнгө шүүлтээ. Күш юу ялаад байгаа нюансын үдээс гоё явлаа. Аха. Мөнхөн шалцаг зүгээр. Зүгээр үү те. За окей окей. Шууд ялсан. Зориг бас гоё уншсан. Зориг бас гоё юм те. Бас тэр хөнгөний л их юм. Гэтэ бас гоё. Баяс. Баясагийн бас гоё л байлаа. Юу анимашн юм уу юу? Тийм болохоор байсан. Хүний нэг тийм сонсох нэг тийм юу бас татсан те. Бас 6 сарын 1-нд тест амар азхаад авах үү те. Дандаа хоолойны. Айса хоолой уншаад гэж. За тэгвэл тэгэл танах ялчлаа шүү дээ. Хоёулын яллаа. Амар л шүү дээ. Амар. За баярлалаа. Угнаа баярлалаа. Баярлалаа. Мегада баярлалаа. Мегада баярлалаа. Баярлалаа. Хоёр ажилтнаас өндөр өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. Хоёулаа юу зүрх гэх үү дээ. Тий. Өөрөөр хэлбэл үргэлжилсээр байна. Тэгээд яг одоо би хаалт зургийн 16 дугаар дээр хүрсэн юм байна тий. Тэгээд Өнөөдөр манай өрөөнд дэвтэртэй Номин Fashion хамтарч ажиллаж байгаа. Коко Трейла. Тэгээд өөрийгөө танилцуулаач. За сайн байна уу? Та өдрийн 17 дугаар ажлын ажиллаа өгчтэй. За, өдрийн мэнд хүргэе. Оо, манай зөргөө маань. За, илгээмж ирсэн. Сайн байна уу та? За, энэ хараа ингэсэ. Ийм илгээмж байгаа шүү. Номин Fashion-ы хамт олноос гээд өрийн дэвтэр болоог байсан зөргөө. Хөөрхөн дүү нартай Номин Fashion Coco Drello брендийн хамт олноос гээд. Энэ ийм байгаа. Одоо хичээлийн шинжил одоо болж байгаатай холбогдуулан Номин Fashion-ы Coco Drello-гийн хамт олонны зүгээс бяцхан дүү нартай нэг бяцгаач гэсэн одоо тус тэм хөргөж өөрийн брендийн дээжээс бас өгье гэсэн. Тэгээ энийг яг хэрэгтэй хүнд нь одоо хүргэж өгөөч гэж таныг одоо гуйж таныг одоо бараадаж битээр ирж байгаа шүү. За. За баярлалаа. Тэгээд энэ нөө юунуудын жагсаалт бүтээгдэхүүнүүдийн одоо ямар одоо бүтээгдэхүүнүүд байгаа тэр жагсаалт нь 200 гаруй мянган төгрөгийн бараа байгаа юм байл шүү. Тэгээ заавал хэрэгтэй хүмүүст нь аваач өгөөрэй. Тэрийг бодвол энэ бол та хэрэгтэй хүмүүст нь мэдж байгаа юм чинь те. Тэгээд энэ ажлыг танд даалгаж үлдээлээ гэж. Баярлалаа. Ерөнхийдөө манай хороочин гэр хороол байш хороол хосолсон хороо байгаа. Аа тэгэхээр хэрэгтэй хүнд нь хэрэгтэй хүнийх нь гарт хүрнэ гэдэгт найдтай байна. За баярлалаа. За баярлалаа. Ажил хүсье. За баярлалаа. За ажил хүсье. Коронавиг үед ингэ мэдлээ. За. Нэвтрүүлэг маань ай. Мөргийн даван дээр ирсэн байна. Таалагдж байгаа байх. Итгэлтэй байна. Тэгвэл ингэж байгаа юм зөрг. Энэ хоёр чи уул нь ялцсан. Одоо хараа битэр өөртөө өрөө дараа гэсэн чи дагаад ах юм. Хүн чанар найз үү те. Тэг энэ удаа тэгээд хоёр тэмцээн зохиосон хоёуланд нь зөргөө өөртөө ялагдцсан. Уучлаарай үзэгчтэй. Ална гэж бодсон. Ална гэж бодсон. Ялагдсан шүү. Тий. Ийм ээ тийм ээ. Манай энэний бас нөгөө зохиос шүлгийг харсан мэт та нараа. Тэр абсурд шүлгийг. Эхний тэмцээнд ясна хосоо хоош нилээ зэмзүүлж хагаад хоёр дахь тэмцээнд нь алсан тий. Тэрийг өнөө өрөө нөгөө хоёр ойлгож. Сар гарлаа. Сар гарлаа тэр хоёр харуулсан. За тэгээ морингийн даван дээр ирсэн байна. Одоо өрөө тэглэхээр ирсэн. Би зөөр тэглэх ёстой. А чи манай хоёр маань бас хамт ирлээ. Аж ахуйтай танилцсан тий. Аа. Яг нь аж ахуйтай танилцахаас илүүтэйгээр одоо уцаар яриад нөө нэг хүний сэтгэлийн сонсоод бас тий. Гой мэдрэмж хуваалцгаая тий. Орж байгаа юм чинь бас тэрийг бас өөрсдөө бас. Тэгээ энэ хоёр ер нь жигнэсээ дарах нь уу яах нь уу гэдээ дагаад хянж явж байгаа. Шалгаад тий. Амар мини маркет гэж ийм газар ирсэн байна. Юу ястэй тий. Хоёроос гуугаад нөгөө одоо бас нөгөө ковидтэй хүн цаг үе болохоор би бол хуулиасаа 2 юм уу 3 айлыг бас даръя. Даръя гэж бодож байна. Харин тий тэгчихэж дарж байгаа. Дүрм хамаагүйгээр тий. Аа дөрөв хамаагүй. Дөрөм зөрчиж байгаа тий. Хожигдсон бол дөрмөө дарах байла. Хожигдсон учраас юм. Давуу ирэх. Өөртөө дөрөв зохиочлоо. Окей. За та хоёр би урд чигээр өөр өндөр. Таны юу боломжтой бол хэрвээ зөвшөөрвөл өрийн дэвтэр чи харж болох уу гэж? Болно. Гэхдээ энэ одоо 3 юу юм биш ээжтэй. Нан чин ихэнх эхний 2 хуудас 3 хуудас нь баг төлөвлөд явцсан байгаа. 6 сараас шинээр дэвтэр юм шүү дээ. Тийм. Ингээд ер нь ингээд хэд хэд сар 3 сартаа нэг дэвтэр ер нь дүүрдэг. Ер нь баг тийм шүү дээ. Тийм. Тийм баг тий. Тэгэхээр хамгийн гол нь тэр зүгх юм бол тэгэл өөртөө баг байна. Тэр болгоно яг. За тэгвэл яг сонгох. Тэгэл сонгох уу? Сонгох юм уу? Тэр их юм дөрөв хуудас юм шүү. Дөрөв хуудас юм биш тий. Сонгох тэгээд хоёлаа сонгоч л да. Би хуудсыг нийлээ чи тоог нийл. Тэг үү? За тэг. За окей. За За ингэ заяа. Тэгвэл ингэ. За би хамгийн сүүлийн нүрийг сонгоч. Чи дахиад сонгох өөрөө мэд. За хамгийн сүүлийн нүр. Хамгийн сүүлийн нүр. За хамгийн сүүлийн яал. Хамгийн сүүл. Хөөе хөөе. Хамгийн сүүл дүр тавьсан хүн гэсэн үг шүү дээ. Хамгийн сүүл хуудас хамгийн сүүл гэх хамгийн сүүл дүр тавьсан. Дүр хамгийн сүүлийн хүү. Хэдэн төгрөг байх шиг байна гэж? Энэ 24040 байна. Нүү. За яах. Аа амар баячаа. Арай баян хүмүүс юм аашаа. Ийм ээж. За төлөе төлөе. Карта авдрээ да. Би төлөе. За. За. Чи болохоор яг хүнээ шууд харах юм уу? Би өөрөө хичээлээс сууж сонгоно. За ямар ч айл үл гэдэг. Тэгэхгүй бол бас нөгөө За би энэ ингээд юу яа. За дарчих. Гэтэ их чи ийм биз дээ. Энийг ийм байгаа штэ. Арх тамхи аваагүй тийм айл байх. Угаасаа нөгөө манайх чи юу штэ. Зурган нэр баг. Зардгүй юм байна. Гоё дэлгүүр тавьжээ. Цэвэрхэн гоё юм тий. Угаасаа зарахгүй болохоор тэгээ болчихж байгаа. За бид нар ч ойр дүр дараагүй. Ойрын зочдыг дандаа ялаад. Би анх удаа яаж шүү дээ. Төл зүдчих гэж юу? Өөртөө өөрийнхөө өргөжлөндөө дарчихсан л та. За зоргоо битэр амарчсныг айлаа. За. Одоо дөрөв юм чи одоо яалтаж хэлээж тий. За за жангууд нэвтрүүлгийн тэгээд бас Баярлаа. Баярлалаа. Яг чи юу вэ? Би ингэмээр байна. Ер нь ийм олон хүүхдтэй нэг айл нэг ганц үе ээж мэлч юм тий. Би тэгвэл хараа энийг сонгоод үгүй заяа. Энэ айл энэ айлыг чиний сая илтгэсэн юм багхгүй юу? Одоо энэ байгаа. Энэ айл болохоор тавьсан юу нь болохоор 34. Тэг 34750 төгрөг энэ. Энд явж байгаад энд явцсан. Нөгөөх нь болохоор энэ бас 3 хүүхдтэй энэ юу болохоор 41 мянга энэ хоёр. Ер нь таны зүгээс энэ хоёр айлыг дарчвал их болон тий. Дахиад нэг айл уу? Гурван айл үйл яг Монголын бас 3 гэж 3 болчихсон. Хоёр гэнэ хоёр яваад юм бас. Өөртөө л бид мөнгө гаргаа. Гурван айл гэж. Тэгвэл би энэ айлыг өгөх гээд байна. Сая энэ манай хоёр сая миний төлсөн биз дээ. Биш. Энэ бас юу лээ? Энэ бас нэг өчтөр орж хүүхдтэй. Хүүхдтэй. Энэ чинь гурван хүүхдтэй. Энэ чинь бас бүүрний авах юм бол. Ер нь одоо миний их чинь 3-аа 3 хүүхдтэй айл юм тий. Энэ болохоор дөрөв хүүхдтэй. Энэ дөрөв, энэ гурван хүүхдтэй. Сая энэ хамгийн сүүлийн өчтөр айл болохоор гурван. Тэр нийлүүлээд гурван айл. За их нийлүүлээд тооны машин дээр боддоо байна. За тий. Оо. 33 750 тэрэн дээр чинь карт уншуулна гэдэг юм чи одоо уншуулчихад байна. Мобайлдах юм аа. Тэгээд би мобайлч юм уу? Тэр би мобайлч. Бүр болохгүй тэгээ өгч. Цаатгаас ярьчих. Таныг их гоё хөрнөө. Чиглээ хөрхнө. Тэнцээ болгохтой. Баг хамаагүй шөр 3 айл хэд болсон юм? 96050. Аа за. Энэ таад бол өстой боломжийн юу байсан бэ? Энд чинь маш их том. За ингэж явцсан. Том буюу. За. Энэ дугаас ороод ирнэ. Гурван айл яаж. За энэ гурван айлаа та юу бас дарчихдаг уу чи? Дарч. Би одоо угаасаа энийг ингээ. За энэ гурван айл ахиж орж ирэхэд бол энэ нийтдээ энэ дөрвөн айл орж ирэхэд та өөр нэхэхгүй. Нэхэхгүй. Өргөө шүү дээ гэх нь шүү дээ. Баярлалаа. Тий. Алло. Байна байна. Төвлөмөө нэмэгч нь байна. Аа. Анийг энэ ажиллаж байгаа юм өнөөдөр? Ажиллаж байна. За за. Хүүш төвлөмөө. Би чамд нэг юм том тус хүргэх гээд байна заяа. Нөгөө нэг хитэн хүүхдүүд орж ирээд нөгөө нэг энэ одоо дэлгүүрүүдээр тавьсан байгаа баг зэргийн өөр тавьсан юмнуудыг буян болж дарж байгаа юм байна. Тэгээ анийн дүүгийнхаа юг даруулчлаа шүү мөнгө нь эднэр төлөөд. Тийм үү? Тийм ээ. Болж байгаа үстэй. Амар гоё тусаагаа үстэй. Тэгээд дээрээс нь тийм. Тэгээ мэдүү эднэрт баярлалаа гэж хэлж их чинь спикер дээрээ тавьсан байгаа за. Аа тийм одоо байгаа юм байна. Байна байна. Аа за баярлалаа баярлалаа. Тийм. Тийм. Тэгээд их чинь бас харин айгүй буянтайгаа би харин эднэрт хэлж байгаа юм. Айгүй том буян болж очноо миний хідэн дүүнэрт болсон байна гэж байгаа юм. Тэгээд баярлалаа баярлалаа. Одоо нэг дүү санаа зовох юм байхгүй шүү дээ төвлөмөө. За баярлалаа гэж. Зүгээрээ зүгээр зүгээр. За. Баярлалаа гэж хэлээрэй. За за. Ястай их баярлалаа гэж та хэд. За. За за болсон гэж. За баярлалаа. Танд ч баярлалаа. За ямар ч байсан гоё өрөө дарчлаа. Ер нь сэтгэл ямар байд юм бэ? Тэгэл айгүй гоё байт юм байна. Сая нэг хүнтэй уцаар ярихад бас айгүй гоё байлт шүү дээ. Амар гоё байлт нэг тийм гоё амар гоё тайван мэдрэмж авлаа тий. Бас нэг ч гэсэн бас айл хэл бас нэг жоохон цааж жаргал бас бэлгэлсэн тааш баяртай байна. Баярлаа. Баярлалаа за баярлалаа. Давка баярлалаа. Би харин бас уг нь болдог бол нилээд айл дарчих гэж байна. Гэтэ яг би гурван айл дарлаа. Тийм шүү дээ. Тэр нь бас одоо та хэдийнхаа энэ нэвтрүүлгийн багийнхны энэ нөгөө гоё үйлсийг цаашдаа ингээд нэг те сар болгон тогтмол нэг өдөр ингээд азтай өдрөө ч юм уу гоё өдрөө таарсан газрынхаа нэг өрийн төвтрийг гоё филингтэй өдөр ч юм уу тийм гоё юм байна. Ер нь хүн хүн заавал ирээд ингээд би чамд туслаа шүү гэдэг ингээд ийм хариу нэг гэж юм шиг зураг авах болоо. Харин тэгээ гоё юм байна. За за баярлалаа залуусаа. Аа манай нэвтрүүлэг Гэтэ яг үндсэндээ бол ингээд битэрийг ингээд өрийн дотор болоо хийгээд нийт 12 дугаар хүрсэн байна. Өнөөдөр бол 13 дахь дугаар. Найзуудаа баярлалаа. Урилгыг хүлээж авсан ирсэн туйлын баярлалаа. Яг үүндээ бол бид нар өөрсдөө ч өртөө байгаа. Бид хоёр ч өөрсдөө одоо банкны зээлийн Өртөө өртөө байгаа. Тий. Гэтэ ийм нэвтрүүлгийг хийгээ явж гин гэдэг чинь Бид бидний өөрийг бол дарж болно. Энэ нэвтрүүлгийг хийгээ явж гин гэдэг бол энэ чинь одоо бидний чадах юм энэ юм чинь гайхалтай байлаа. Баярлалаа залуусаа. Тэгээд бид хоёр бас дахиад нэг бэлэг өгч төхөө. Манай Түрүүн гоё спринг өгсөн шүү дээ. Одоо хамтарч ажиллаж байгаа маа Номин фэшний зүгээс. Энэхүү би гарын бэлгийг хоёртой өгж байгаа шүү. Баярлалаа залуусаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Porsche Cocodrillo брэнд. Номин Fashion. За тэгээд бидэнтэй хамт байсан бүгдээрэнд нь баярлалаа. Mesmerism маш том амжилтыг хүсье. Бавка найздаа маш том амжилтыг хүсье найздаа. Өнөөдөр чи хамт байсан бүгдээрэнд нь баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ манай влогтой хамт байсан бүх үзэгчдэд баярлалаа. Лайк, шеэр хийгээрэй, subscribe дагаарай. Бидэнтэй хамт байгаарай. Баярлалаа.